So, hi guys. Тэгээд өнөөдрийн бичлэгээр дахин нэгэн энэ тоглоомыг тоглох болно. Энэ бол FPS Gun гэдэг тоглоом. Тийм. Энэ бол дажгүй тоглоом шиг санагдсан надад бол. Тэгээд би нэг ер нь дараа нь ингээд тоглосон нэг юм жоохон их бичлэгээ оруулъя гэж би бодож байна. Тэгээд ингээд гоё гоё бичлэгнүүдийг хийхийг би ингээд толгойн дотроо бичлэгний санаануудыг ингээд кредитлээд ингээд бүр ингээд бомб дэлбэрж байгаа юм шиг бодож байгаа. Тэгсэн чинь би ингээд үхчихлээ. Яа, би одоо бичлэгний санаа байхгүй ч бас. За, ямар ч миний хамгийн дуртай болох АК гараад ирсэн. АК бол гархинд нь ганц хусна. Тэр ингээл явж байхдаа тий одоо ингээ нэгийг хоёрыг тий хоёрыг алчих байхгүй. Тэр нэгийг алсан, ингээ гурван kill. Ингээд дөрвөн kill. Амархан дөө. За, helicopter дахин нэг АК. Ингээд босч байгаа л ингээл 5 kill. Easy man. Easy 5 kill, ингээл 6 kill. Баг маг гэсэн. Баг маг гэсэн юм юу байхгүй. Холио бантаг энэ холино ёстой нэрээ. Зах дээр байгаа юм шиг л авна штэ бас. Зах дээр байгаа юм шиг ээ. Зах дээр тэрийг аваа, тэрийг аваа. Энэ Наалууран аймаг хэдийн тэгдэг тэгдэг дээ угаасаа. Тэгээ манай Монголын зах угаасаа тийм дээ тий. Тэгээ ингээд 7 kill. Easy 7 kill. Тэгээд хэдүүлээ ямар ч 78 sub хүрсэн бэ. Тийм ээ, хонгор үгүй тийм ээ залуусаа. Миний мөрөөдөл баяр бараг биеллээ. 100 sub хүрлээ. Би та нарыг маш ихээр баярлуулж чадахаар болсон байна. Тийм. Та нар ингээд миний комментэнд ор жоохон сөрөг коммент явуулаад байсан. Тэгээд нэг аймар хөөрхөн нэг юм гоё хүүхэд над руу ахаа үгүй гуй та болоог үгүй юу лээ тэр чинь хуц Black Powder тоглооч гэдэгцэн байсан. Тэгээ би тэрийг тоглосон. Гэтэ тэрийг ойлгохгүй юм байлээ. Тэгээд тэр нэг хийсэн бичлэгний доор ингээ бичээрэй тэр юм заавар маавар утгыг бичээд өгчөөч гуйж гин. Тэгэх юм бол би дахиад тэгчих юм бол би бол ингээ ойлгочих юм бол ингээ дараа нь тоглоно шүү заяа. Ямар ч нэг part 1 орох байх. За юу guys, тийм болохоор тэгээд тоглоомоо тоглуулахаа бичээрэй. Тэгээ би ингээ тоглодог шүү гэдгийг хэлчихье. За, ингээ ямар ч 8 kill. Easy. Би ер ингээ 100 сумтай буухдаа зүгээр л шүршээд ингээл эргээд байхад над руу ойртсон бүх хүмүүс үхэн шүү дээ. Яг шүтгөө шиг. За, 999 мянга 900 биллион 999 яа мэдэхгүй мэдэхгүй. Үгүй баасаа чи хийгээд байгаа энэ одоо энэ харь гэргийн 2700 оны тийм бууг би гаргаад ирсэн байна. Тийм бол хүчтэй ингээд гаргаад ирсэн аймар хүчрхэг байна уу guys. Тэгээ би ингээл шүт гарнаасаа фүк гэл гараад ирсэн чи би ингээд тэр буугаараа бууж чадахгүй ингээл өгсөн байгаа байхгүй. Helicopter, helicopter гэд нисэж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг сонин зүгтээ буу гараад ирсэн. Гэтэ би ингээд унтай бид юм байл энэ чинь ингээд гэд аймар сонин. Тэгээд ингээд би бол ингээд нэг юм voice ингээд энэ бичлэгнийхаа юунаас ингээд дээшээ гаргаж ирэхийн тулд ингээд чангалчаад байдаг шүү. Тэгээд бичлэгнийхаа энэ одоо дуу мууныг болохоор ингээд доошлохгүй бол ингээд миний яриа сонсогддоггүй юм заяа. Гэтэ ер нь бага зэрэг сонсогдно. За, ингээд 10 кил үгүй 9 кил хийж байгаа юм баггүй юу? Ийм л амархан штэ. Энэ тоглоом бол ийм л амархан штэ guys. Тэгээд энэ бичлэг бол нэг иймэрхүү байна. Тэгээд дахиад л нөгөө нэг хариг гаригийн нэг бум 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 гэж буудаг юм ингээ бодохоор дандаа угаасаа helicopter гэж явдаг аймар сонин. Тэгээ ямар тааш ингээд би ингээд явд ингээл жирийн яваад байсан чинь ингээ миний урд ингээд 11 kill би хийцэн байна. Амархан байна. Энэ АК мөн үү? Аа? Мөн үү? Биш үү? Мэдэхгүй юм байна л та. Тэгээд энэ ард миний нэг ингээд нэг юм сонин сонин дуу сонсогдоод байх юм бол тэгээд sorry guys. Тийм. Би бүр ингээд чив чимээгүй орчинд хийж чадахгүй байна. Sorry. Би бол ингээд чив чимээгүй орчинд хийж чадахгүй байгаа. Yes. Тэгээд let's go, let's go. Тэгээд ер нь ингээд яваал байна л да. Тэгээ сумаа цэнгэлжлээ би. Тэгээд буудсан энэ хүн бол диигл юм байна л да. Тэгээд helicopter гэ явлаа. Тэгээд 35 секундэд би дөнгөж л 11 kill хийсэн байна. Тэгээ би 1000 sub хүрчих юм бол шүү дээ, guys. Би шүү дээ. Царайгаа харуулна шүү. Царайгаа харуул бичлэг хийдэг болно. Та нарын хүслээр та нар тэгээ тийм бичлэг хийгээ. Тэгээ би тэр царайгаа харуулаад бичлэг хийнэ шүү заа юу. Тийм шүү. Тэгээд нэг өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд дараа уулзацгаая, guys. Тэгээд нэг иймэрхүү бичлэг хийлээдэг бас яг 3 2 гээд ингээд дуусаж гин. Тэгээ.